Өнөөдөр төрийн эрхийг барьж байгаа нам сонгуулиар өгсөн амлалтаасаа үргэлж ухарсан үйлслүүдийг хийсээр байгаа лээ. Тэгвэл энэ удаад ардчилсан намын дарга болон ардчилсан намын бүлгийн гишүүд Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд ардчилсан намаас нэр дэвшүүлж халтмаагийн батуулгад бичиг хургууллээ. Энэхүү хүсэлтэнд хэрв та Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд ялалт байгуулан ерөнхийлөгч болох аваас Монгол хүн бүрийг өргөө болгох дараах бодтой алхмуудыг хийж өгнө хэмээн хүссэн байсан юм а. Энэ талаар ардчилсан намын дарга Эрдэнэс тодруллаа. Ардчилсан намаас Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшүүлж халтмаагийн батуулгад Ардсан нам түүний одоо ардсан намын бүлгээс хамтран энэ одоо санал хүсэлтийг бол өргүүлж байгаа. За энэ санал хүсэлтийн гол агуулга бол ер нь иргэдийг өнөөдөр энэ өрийн дарамтаас нэг удаа одоо гаргах тэр эдийн засгийн боломжийг одоо хамтран хэрэгжүүл яа гэсэн ийм л одоо саналыг хөргүүлж байгаа. Мөн тэрээр эрх баригчдын сүүлийн үед гаргаад байгаа шийдвэр мөн амлалтуудын талаар ийхүү хэлсэн юм а. 2016 онд амлалтсан амлалтуудынхаа бараг 70-80% нь хурсан. Хүүхдийн хүүхдийн мөнгийг ялгаргүй болгоно гэсэн өнөөдөр баг хүүхдийн мөнгийг одоо баг л ихэнх нь хаслаа шүү дээ. Одоо тэгээд нэг ядуу амжиргаатай айл өрхийн 40% өгнө гэж байна. Тэргээг одоо цаашдаа хэр удаа хугацаанд өхийн ойлгомжгүй байна. Оюутны одоо сургалт сурах орчин сайжруулах нь дэмжин дэтлмэжсэн. Гэтэл одоо өнөөдөр оюутны 70 мянгаыг бол одоо үндсэн хасаад ичлээ. Оюутнуудын гадаадд сурах хүсэл мөрөөдөл нь үндсэн байхгүй болгоо байна. Гадаад сурах оюутны тэтгэмжийн санг үндсэнд байх болгосон шүү дээ. Дээр нь оюутны унааны зардлыг ч мөн тансан гэдэг. Ингээд юу оюутны дэмжих биш, харин тэдний амьдрал амжиргаа нь хэвий явж ирсэн амжиргааг бол улам дордуулсан. Тэгээ яг сонгуульд тулаад ирэхээр зэрэг одоо сандард юм уу яа гэдгийг одоо нийгмийн уур амьсгалыг бас тухайн үедээ мэдэрдэг юм уу яа гэдгийг ингээд тэтгэврийн насыг одоо огцсон буулах шийдвэр гаргалаа. Тэгээд одоо сонголттой гэж ярьж байгаа боловч одоо 30 жил 35 жил хөдөлмөрлөж нэг нотлын шинтел төлжөж тэр их нь үүсгэр байгаа байхгүй. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг бас одоо яг бодит байдал дээр аваад харах юм бол энэ бол маш хүнд. Ер нь бол Монгол хүний дундаж амжиргааны одоо төвшин ямар төвшөнд байгаа вэ? А дээр нь Монголын дундаж насалтын хувьэмжээ ямар байгаа вэ? А тэгээ хөдөлмөрлөгч жилийн дундаж индекс ямар байгаа вэ? Энийг бол өөрөөс тооцоог юм байл. 17 оны төсөв батлагтаа чи 1.5 их 80 доор танд болсон шүү дээ. Тэгчгээд одоо нөгөө тансан орлогоосоо хэдэн тэрбум одоо илүү орчоо тэрийг өсөлт гэж хараад байгаа. Тэрийг тайлбарлаж чадахгүй. Манай одоо бүлгээс тавьсан асуултыг нарантай гүшүүн чуулганд танилцуулж асуусан. Харамсалтай тэд нар хариулт чадаагүй. Тэгээ ийм л байдлаар өнөөдөр одоо юу гэдэг нь ямар судалгаа тооцоогүй. Зөвхөн өнөөдрийн үзмжээр өнгөөр асуудал хандж байгаа нь бол энэ төр барих хэмжээний нам мөнөө биш үү гэдэг нь эргэж харахаас аргагүй байдал төрж байна л да. Ийхүү Монгол хүмүүс өргөө болох боломж байгаа гэдгийг дуулахад таатай байна.